Энэ жил боловсрол соёлын шинжлэх ухааны яамны урилгаар Нобелийн шагналт Японы нэр дэвтэн Ноёро Рёжи Монголд ирж лекц уншсан юм а. Тэрээр өнөөгийн шинжлэх ухаан буцаж хүндрэлтэн байгаль руугаа эргэж байна гэж эрдэмтэн судлаачдад анхааруулan хэлсэн. Харьцангуй шинжлэх ухаан хоёр дахь гарт сууж хаад туулийн одоо үнэн бэлгийн ухаан хатвчнд буюу нэр хүнд уршиж байгаа тухай бичлэгтээ бол энэ Нобелийн шагналтны үг бол их нэгдэж байгаа юм шиг над санагдаж байсан. Цаг нь болоод нөхцөл бүрдүүч бэлэн бай гэж монголчууд ярьдаг. Үнэхээр одоо цаг нь болоод нөхцөл нь бүрдлээ. Гэрээ бүрдүүл чадлаа. Бүхэл бүтэн сургаал номлол болгодоо. Уур тархиндар нэгдсэн Нобелийн шагналтнуудын бүтээлийг судлаад ингэж явахтаа би шинжлэх ухааны ихээхэн шинэ мэдээлэл дотор явж гинэ гэж өөрийгөө бодож байсан. Гэтэл суу ухааны бүтээлтэй танилцаад тэр номуудтай танилцсанаар миний бодож байсан тэр бодол маань ерөнхийдөө бараг л одоо замрах тийшин ер нь бүдгэрсэн гэж би хэлэх байна. Яагаад вэ гэвэл суу ухааны энэ агуу бүтээлүүд нь үнэн хүн төрлөختний коммун төрлөختний бий болгосон оюуны хамгийн одоо өндөр зэрэглэлийн огшин жинхэнэ тансаг баян бүрд надаа гэж би тэгэд ойлгосон. Суу Монгол ухаан гэдэг бол өөрөө философи. Монголын эзэн түрний үед одоо тэдний зорилго нь их томроод ирж байна. Ер нь зорилго томрох юм бол зорилгоо дагаад философи томрдог. Угаасаа их том философтой байж ийж их том зорилгыг гүйцэтгүүлдэг. Энэ үнэн хаана байсан юм бэ? Хизээ сэрх ёстой байсан юм бэ? Хизээ бид нэг төгдөр болгох вэ гэдэг маш торгон зааган дээр бид ирээд байгаа. Хүн төрөлхтөн одоо энэ мордолд оосныг би гурван зүйлэн дээр хэлий. 1989 онд Кембрижд болсон олон улсын философийн шуулгандаар хүн төрөлхтөн цаашаа явах одоо замгүй мордолд орлоо. Цаашаа яах вэ гэдээ орхисон. Дараа нь 2001 онд бүрүүнд болсон дэлхийн ерөнхийлөгч нарын шуулга ууцлалдаар Оросын албаны улсын ерөнхийлөгч Путин хүн төрөлхтний тогтвортой улс төр тогтвортой эдийн засаг гэж байвал ерөөсөө оюун мандлын ухааны дорл орших юм байна гэд Мирнацкийнхаа үгийг дуурцсан. 2009 онд Сеулд болсон 100 орчим орны философи шуулаад ерөөсөө хүн төрөлхтний энэ цаашдаа явах философи боллоо. Философи нь байвал Ази төвдл байх юм да гэд бүрхүүлэн ийм их чигтээ орхисон. Өөрний философи талаас нь үзвэл хүн төрөлхтөн яг одоогоос 2500 жилийн өмнө хоёр тишээ хагарч хуваагдсан байгаа даа. Эхнийх нь бол Аристотелийн логик буюу бүх юм тогтвортой хөвжөлтөө нэг тогтвортой хөвжөлтөө учраас өөр юм гэсэн учир зүйтэйгэ тэрийг логик гэж тэрнээс нь үүдэлтэй одоогийн шинж тухайн өнөөгийн янз бүрийн капитализм, коммунизм, либерализм гэх мэт бүх төрлийн шашингууд дандаа логикийн буюу бүх юм зүй тогтолтой тогтвортой гэдэг сүйнээс үүдэл явцсан байгаа. Эртний одоо Грекийн гүн ухааны Аристотелийн урсгал гэсэн үг. Гэтэл нөгөө талд нь хүндрэлтэй том алдсан юм нь Гераклитийн логсийг алдсан байгаа. Логсийн сайн үзэх юм бол яг өнөөгийн бидний суу ухаан буюу мөнх тэнгэрийн шүтлэг бүх юм тогтворгүй, тогтворгүй нь өөрөө тогтвортой. Дэлхийн мэнч өөрөө мөнхийн хөдөлгөөнд оршдог, нарыгаа тойроод нартайгаа хамт нэг байранда байдаггүй орчин ертөнцийн дотор эргэж явчихдаг. Тийм учраас аливаа нэг юм ийм тодорхой цаг хугацаа орон зай дээр тогтворжуулж тэндээсээ ямар нэг номлол гарах нь шашин болж хувирдаг учраас тэгдэггүй бүх юм мөнхийн хөдөлгөөнд байдаг. Тэрийг харин амьд ёс зүй амьд одоо энэ халуун онгоор тайлаад тухайн үед нь тааруулж ёс болгож хувиргаж их ёс гэж нэрлэлээр авч явдаг байсан тэр монголчуудын агуу тэр мөнх төрөлхтний шүтлэг ба түүнийг дагагдсан зан үйл амьдрах соёлын бүтэн цогц ойлголтыг уг нь тэр эртний грекийн Гераклитийн логос гэдэг дээр томьёолсон байгаа. Харамсалтай нь яг л Европод одоо энэ Гераклитийн логосыг биш Аристотелийн логикийг аваад явцсан учраас ингээ өнөөдөр дахиад мухардсан байгаа. Философгүй нийгэм л мөхөдгийм байна аа. Яванда гэдгийг дэлхийн улс бүхний түүх гэрчилдэг. Яг нэг юм хэлэх.
философ сэтгэлгээ гэж хүнд байдаг юм болов тэрний бие биеч гэсэн үгсүүд юм байна даа гэж. Үрдээ захад явцсан түүх бүү мартах түн гэсэн юм их биш юм монголчууд. Өнөөдөр бид үнэхээр зөв замаар явж чадахгүй байгаа бол бид өөрсдийнхөө мэдлэгийг л мэдэхгүй юм гэсэн үг. Хэрвээ бид өнөөдөр сэргэн мандаж чадж байгаа бол бид өөрсдийн мэдлэг рүүгээ орч чадж гин гэсэн үг юм аа. Монгол суу ухаан буюу энэ алтан дээд үнний аялгау ингээд гээд гараад ирж байгаа одоо 20 жил болж байна. Явдал бол тохиолдлын хэрэг багт биш. Хүн төрөлхтний сая Тэнгэрийн ухааныг монголчуудаар заалгахын эхлэл болж байгаа. Дэлхийд багшлах зэндааны ийм одоо үн цэнтэй, ийм одоо өргөн цар хүрээтэй. Гэтэ чааштай энэ ухаанд захирагдахгүй хүн төрөлхтөнч гэж байхгүй. Захирагдах л болно. Энд бат итгэлтэй байд. Монголын түүхийг яригвал дэлхийн түүхийг ярихаас өр аргагүй болно гэж хэлдэг. Тийм учраас монголчууд бидэнд бол бахархам сайхан нэг тийм түүхэн замнал. А суу ухааны хэдий ч нэн таньж ухаарнун хэдий ч нэн оршин амьдралтай үүнийг ашиглаж чадна тэр хүн дандаа бандлаа гэж байдаг. Тийм учраас бид бас энэ нийгмийн зөвлөлтнүүд цэхэтнүүд улс төрчид ч гэсэн энэ бүгдийг бол харах ёстой гэж би ингэж бодож байгаа. Энэ академи үүсэн байгуулагдсан цагаас Монголчуудын оюун ухаан дээр өгсөн боيم бидний сэрэлсийг чамдын үнэмшил магадгүй цагийн их буулга байсан байж болно монголчуудын амны шиг байсан байж болно гэж би дотроо бидний шийдвэр.